이렇게 놀아 팟캐스트. 자, сайнда чано Пикинора подкастын 7 дахь дугаар эхэлж байна. За, өнөөдөр болохоор бид нэр хасуудын бол ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүс бивинээс яг юу хүсдэг юм? Энэ хүслээ бивинийг ойлгохгүй байгаас шалтгаалаад маргаан хүсдэг юм байна. Үүнээс шалтгаалаад маш олон гэр бүлүүдэд салсан байдаг учраас өнөөдөр бид нэр яг энэ сэдвийн хүрээнд яагаад бивинийг ойлгодог юм болоо? Яагаад бивинийхээ хүслийг бас ингээд мэдэж чаддгүй юм бол энэ талаар ярилцахаар цуглсан байна. Эхний асуулт. За, та нарын дунд ингээд тавилаа. Эхний асуулт. Хана. За, яг биенийхээ хүслийг ойлгодог юм болоо асууд. Юу нэг ихтэй юм ихтэй хүмүүс. Миний бодлоор ингэж бодож байна. Ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүс ч тэр зүгээр найзууд ч тэр ажил дээр ч тэр хамгийн гол зүйл юу юм гэхээр бид нар хоорондоо ярилцахтай байдаг шүү дээ. Тэгээд тэр түүнтэй яг ижилхэн хосуудын хамгийн гол асуудал нь нөгөө зүгээр нэг толгойд л бодоод яваад байдаг, гомдоод яваад байдаг. Тэрнийг ингээ нөгөө илэрхийлдэггүй, хоорондоо яг нөгөө асуудлаа хүндэж гаргаж ирч одоо сая чи асуултыг ингэж гаргаж ирсэн шиг хоёулаа нэг асуудлаа ингээ ярилцъя гэж ширин дээр яг хүндэж ярилцдаггүй болохоро асуудал нь ингээл улам даамжраад хүндрээл тэ нэг удаа чимэг өнгөрөн цаазаа гээл тэгээл дахиад бас нэг асуудал гарч ирэнгүү тэр нь улам хүндрээл тэгээ ярилцахгүй ингээл явсаар хагаад ерөөсөө энэ аяган дүүрээд хайлаад тэгээд гэр бүл салах шалтгаан болдго юм болов уу гэж би харж байна. Тэгэхээр хамгийн гол үнд зүгээр би бинтэйгээ ярилцчих тэ чиний толгойд болж байгаа зүйлийг хинж бодлож уурч чадахгүй болохоор мэдгүй. Тэгэхээр аюун гой сайхан хоорондоо ярилцаад ярилцчих ямар нэгний аргалаа шийдэл гарч ирдэг болохоор тэр л хамгийн гол үндсэн шалтгаан байдаг юм болов уу гэж би ойлгоод байна шүү дээ ер нь л. Тэгээд нөө эрэгтэй хүн ангаргаас нэг нь марсарчлаа нэг ирсэн гэл нэг юм байдэн шүү. Тэр угаасаа нэг цаанаасаа тэр генээсээ хоёр өөрөөр ингээд бүтээсэн хоёр өөр хүн төрөл байгаа шүү дээ тий. Хоёр өөр төрөл. Энэ хоёр ингээд энд нь байгаа давуу тал нь энд нь байхгүй, энд нь байгаа давуу тал нь энд нь байхгүй. Энэ хоёр ингээд араашаа эргэгдэж орох ёстой байхгүй. Ингээд орохын тулд энэний хүсэл өөрөө гадаа, энэний хүсэл өөрөө гадаа гэдгийг ойлгоч болоо арай амархан болох гэж байна. Тий. Тэгэхээр нөхө одоо эрэгтэй хүний хүсэж байгаа юм нь болохоор арай өөр зүйлээсээ кафе авч, өөр зүйлээсээ бахархлаа мэдэрч, өөр зүйлээсээ ингэдэг өөрийнхөө утга учраа олдог бол эмэгтэй байр өөр зүйлээс олдог байгаад байхгүй. Тэр угаасаа ялгаатай. Тэнгүүд тэрнэр ихэвчлэн яагаад ойлголцохгүй байх том шалтгаан гэхээр би ингэж бодоод байхад чи яагаад ингэж бодохгүй байгаа юм гэдэг юм хоёр өөр ялгаатай бүтээгдсэн хоёр хүнийг яг энэ нь өөртөө ажиллах юм уус, энэ нь өөртөө ажиллах юм уус гэж бодоод байгаа л асуудал байгаа. Тэгэхээр анханасаа эрэгтэй ч эмэгтэй ч хүн гэр бүл болоод амьдарч л байгаа л бит хоёр ялгаатай хүн. Гэхдээ зорилгоо нэг байгаад цог гилдгээр хоорондоо ярилцах гэдэг юм аагаад харин надад юу таалагдаад байна, би юу хүсэж байна, энэ юу таалагдаад байна, юу хүсэж байна гэдгийг ярилцах нь зөв юм болов уу? Бас л ярилцах. Тийм. Машин маань юу вэ? Асуулт нь юу вэ? Асуулт нь манай үтгэж санаа. Харин ингээд өөр хөрөгдөг байхгүй юу бид нэр? Асуулт тавьж байгаа тийм хамгийн сүүлд нь Ягаад одоо энэ ийм зүйлээс шалтгаанаас болж хүн асууд маргалдаад байна тийм. Энэ нөгөө хүсэл өөр гэдгээ ягаад ойлголцож чадахгүй бай. Энэ талаас л асуувал байгаа. Та бас өөрөө хүссэнөө сая. Энэ хүмүүсээ болдог баха. Гэхдээ энэ хоёр юу болдог баха. Ялгаа өгдөг. Эхнийх нь эхлээд нөгөө дүнгүж гэр бүл болж байгаа нэг үе өштэй. Тэр бол бас нэг хүмүүс харьж өөр өдөө шүү. Бидгэж дуудах. Дүнгүж гэр бүл болсон болохоор хоёлоо хоёрлаасаа хоёр өөр хүн ирдэг гэл энийг бол хаасаагүй зөндөлт хүмүүс яриад идэв чинь одоо. Тэгэл бас ярилцах гэдэг юм яригдчихэйн. Гэхдээ нөгөө нэг ихлээл би нөгөө хүлэн зөвшөөрөхөөр л ер нь ингээд харилцаж игдэрдэг юм шиг надад санагддаг байхгүй. Тэр үртлээ маш олон төршлүүд байж байгаа шүү дээ. Эхнэр нөхөр одоо юу гэдгийг найз залуу бүсгүй ч гэдэг юм уу бид нар ч хоорондоо. Тэг би бол хамгийн том юм хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм болов. Одоо ингээд л хүмүүс болоо ярилцах тухай яриад байна л да. Яаж ярилцгаа мэдэхгүй асуудлууд зөндөө байдаг хэвгүй. Одоо би өөрийнхөө хувьд шүү дээ жишээ нь. Бас хүмүүсийг ч гэсэн тийм хүмүүс их байдаг болов уу гэж боддیں۔ Ярилцмаар байгаа ч гэсэн санаа зовдөг ч юм уу, яадаг ч юм. Хий нэг хүлэн зөвшөөрчих юм бол бидний нөө заавал ярилцах шаардлагатай юм нэг жоохон багасхгүй юу? Би бас тэгш дутдаг хэвгүй. Яадгүй л яг нөө нэг төр гаргаж байгаа өөрт нь дургу өөрийнх нь дургу юмыг өөр зам чамдаг ч юм уу гаргана шүү дээ харилцаанд дунда. Бид нар бол дандаа л гаргана шүү дээ өдрөөр болгоо. Тэнгууд нөгөө хүн ингэдэг ойлгоцсон болохоор за энэ юм шүү дээ. Би одоо ингэх юм бол энэ улам л ингэ цаашаа үргэлжилнэ гэх юм асуудал байгаа шүү дээ. Тийм болохоор ингээд би хүлэн зөвшөөрч мод за энэ ингэдэг энэ үед нь би ингэх хэрэгтэй. Тийм. Дараа нь тэр чинь тайван суудаад ярилцчихвал хоёр хүн ингэ л хоёр талаас асуулах юм бол
өөрлөх асуудалтай байлгүй. Тэгэхээр нөх хоёр өөр ялгаатай хүсэл байгаагаа хүлэн зөвшөөрөх гэдэг үнц гарч ирж байна. Тийм яа сайн таньж мэдэх хэрэгтэй. Энд нэг хүсэл сонирхол өөр байна, энд нэг хүсэл сонирхол өөр байна. Би ингэмээр байна, би ингэмээр байна гэдэг л маргаан байгаа шүү дээ. Ер нь бол тийм. Чи яагаад нэг ойлгохгүй байгаа юм бэ? Чи яагаад намайг олох гээд би ингэмээр байна гэдэг л хүсэлээр энд нөгөө тал эсрэг талд нь гарч байгаа байхгүй. Тэгэхээр би нэг яг юун дээр зөрчилдөд байгаа гэдгийг амирсан гаргаж ирээд үнэхээр одоо нэг шийдэж болох юмнуудыг шийдээд шийдэж болохгүй зүйл дээр нөх хүлэн зөвшөөрөхөөс өөр уус арга байхгүй. Тэгээ ер нь бас ямарч харилцан яриаранд одоо нэг нь буулт өгч ижил тэр хоёр хүн уулзраа олж штэ тий нэг нь зөв нийсэл за окей би тэрэн дээр жоохон төрөн уралцсан байна тий одоо миний буруу байсан байна гэхдээ чиний ч гэсэн юм буруу байсан шүү ч гэдэг юм уу тий иймэрхүү байдлаар одоо нөгөө би биндээ буулт өгч нэг нь одоо төрүүлж алхам хийх нь л айгуу чухал юм байна гэж би бас бодод байгаа байхгүй тэггүй ингээл хэд мянга ярилцсан ч гэсэн нэг нь буулт өгөхгүй ингээл яриа үргэлжлээл чи өнгөрсөн тэгсэн байсан биз тэгэл өнгөрснөө дурсаад ах юм бол бүр асуудал нь амжирад явчих чихтэй. Тийм болохоор бас буулт өгөх хэрэгтэй. Хүн бол өөрийн гэсэн аюу өндөр эготэй. Тэгэхээр тэр эгоогоос дарж дарах үедээ дараад явх нь аюу чухал юм болоо гэж харагдаа. Яг л сүүлийн үед ер нь эго өндөртэй хүмүүс маш их болсон байна. Тийм хүмүүстэй харьцахад бас мэдээж аюу хэцүү өдөрт чихтэй. Ерөөсөө би төвтэй. Миний л зөв. Ерөөсөө би бараг энэ дэлхийн хаан гэсэн нэг тиймэрхүү зарчимтай бас хүмүүс аюу их байгаа байхгүй. Тэгэхээр хаан та хаан байх уу? Хаан та эгоогоо өндөр байхгүй. А гэр бүлдээ та ямар хүн байх уу гэдгийг бас амьд сайн ойлгох хэрэгтэй байхгүй тийм мэдрэх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө гэр бүлд бас байж боломгүй зүйл өгсөд гэж болох шүү дээ. Хоёр биенээсээ. Тийм. Бас дэндүү зүйл. Би нэг юм асуучих. За. Одоо ингэ ярихад айгүй амархан байхгүй юу? Аа. Яг ингээл одоо ингээл шин сүүлүүд ингээл хараалахар зөвлөгөө болгон ярилц хоорондоо ойлголц бие биенийг одоо бишэн сайжлж байгаа хэрэг үлэн зөвшөөрчл юм бол болно гэж хүн сонсоход амар амархан зүйл шийдчих жоохгүй асуудал юм. Аа тийм заглав. Тийм. Тэг ингээд одоо намайг үзэж байгаа ч юм уу хүмүүс ингээд харангуйтай энэ яг амар хүлийн зөвшөөрдөг залуу байл ч юм уу гэж бодчих жоохгүй. Тэнгу таагаруус би одоо нэг юм асуу зэ. За. Аа сайн сийнд ярьлаа штэ. Одоо яг юм маргаан болно та одоо хостогоо. Тэг юм бол таагуур яад үгүй ялмаар байдаг уу зүгээр би энийг одоо хүлийн зөвшөөрөйдө гэж боддгоо эсвэл бол за дараа нь битээр заавал ярилцах хэрэгтэй. Тийм ч бас амар маргалтад яадаг юм. Амар урт яриа болно гэж боддгоо юу боддгоо яг маргалж байгаа. Айоо маргалтаа бодож таа. Дийлхээ боддог юм уу эсвэл бол тэр дараачийн өөр юмнуудыг боддог юм уу? Үрд үн төрхийг боддог би бол. Ямар үрд үн? Ялтан төрхийг бодох уу эсвэл бол тэр асуудлыг шийдэх үү? Асуудал юунда байна? Асуудлын гол нь юунда вэ? Юунаас болоод энэ маргаан үүсээд вэ? Яг хин дээр буруу байна? Заавал миний зүг байх хэрэгтэй биш аа. А тэгтээ тухайн моментэнд болохоор мэдээж уурлах үедээ аль болох нөгөө нэг битээд гэж амар удаан урт хугацаар нэг уурлж болох юм үзээгүй. Цөөхөн дотор уурлж ирсэн байдгийн. А битээр нэг гэрлснээсээ хойш 4 жил өрчихж агаад гэрлснээсээ хойш баг 4 жилийн дараа анх удаа маргалтж ирсэн байдгийн. Ер нь бол эхний 2 3 4 жил баг маргалтаагүй. Маргаан нь болохоор би найз хаан төрс өдөр дөрөө явах гэсэн чи ингэсэн тэгсэн гэдээ яг шалтгаанаа ярьж маргалтж ирсэн байхгүй юу? Тэр бол хамгийн анхны маргаан болж исэн. Гэтэ амар 50 болж исэн. Тэрнээс хойш мэдээж амьдрал янз бүр юм тохиолдно тий. Маргалдах үедээ заримдаа миний ингээд бүр ялмаар санагдсан байсан ч гэсэндээ би болохоор ингээд хүчтэй хүн нь бууж өгдөг штэ гэдэг ингээд юу байдаг байхгүй юу? Тэнгүүд миний яг энэ моментод миний буруу байсан ч гэсэндээ угаасаа миний буруунд үнэн ч байсан бай, зөв ч байсан бай, зарим тохиолдолд би бууж өгнө, зарим тохиолдолд угаасаа манаа нөхөр бууж өгнө. Аль нэг нь заавал бууж өгдөг. Тэгэхгүй бол хоёулаа асаад ингээд хэрэлдээд байсан нэг тийм түүхних байдгүй. Тэгэхээр гол шалтгаан нь юу вэ гэхээр энэ үйлдэл чинь надад чи гэдэг утгаараа субъектив ерөөсө маргаан дээр хандаж болтгүй. Субъектив маргаан дээр хандхаар л маргаан ингээд асаад ингээд дэлгэрээд байдаг хэвгүй. Тэгэхээр энэ үйлдэл яг энэ моментод энд гаргасан шийдвэр, энд гаргасан үйлдэл, энд гаргасан үг энэ нь ийм байвал зөв шүү. Ийм байгаа учраас надад таалагдахгүй байна. Дахиж яг энэ үйлсийг битгий гаргаараа гэдэг дээр хорндоо ойлголцоод тэн дээр тохирдог хэвгүй. Тэнгүү дараагийн удаа тэр асуудал мартаа дахиад гараад ирнэ шүү дээ. Жохон ингээд гаргаж байгаа үйлдэл нь тэнгүү чинь яг энэ үйлдэл надад таалагдахгүй байгаа гэдэг би өмнө нь хэлсэн дахиад хэлж дахиж гарахгүй шүү гэх. Тэгэхээр тэр нэр хоёлаа ойлголцоод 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 яваад байвал маргаан цаашдаа их гарах багс. Тэгээ яг маргалж явахдаа юу бодд юм? Надхаа л бодд юм уу сонихоо. Тийм шүү дээ. Би бол маргалж явахдаа болох ингээл би дийлмээрэн миний зүг гэдэг юм шиг амар уурт байгаа шүү дээ. Би бол амар уурт байгаа. Тий. Төсөн төсөн. Тэгсэн ч гэсэндээ юм хийжээш нэгэр тусдаггүй. Нэг юм амар сайн бодох хэрэгтэй байхгүй. Хүн нөө ам алдвал барьж болтгүй гэдэг үг шүү дээ. Тэр өөрөөсөн үедээ хэлж байгаа үг хизээч мартагдахгүй үгийг хин нэг нь битгий хэлээрэй гэдэг байхгүй. Тэр
уурсан үед хин нэгэнд ингээ бүр амар ууртаа үгүй хэлчих юм бол дараа нь яаж шүүшлэхгүйсэн тэр тэрийг эдгэх амар хэцүү. А тэрний оронд юм эвдэлцэн хамаагүй дээр. Баггүй ер нь бол. А тэгээд нэг таашширчаад хоорондоо яг ярилцах үедээ ярилцсан жид бас олон тактик явна штэ тий. Заримдаа нөгөө өөрийгөө яллуулах тактик байрна, заримдаа бууж өгөх тактик байрна, заримдаа болохоор нөгөө нэг тий нөгөөхөрөө уушлах гуулгуулах тактик байрна, өрөвдүүлэх тактик байрна. Яг зөв тактик явна штэ энэ дотор чинь тий. А гэтээ нэг тактикаараа дайраад яж ерөөсө болохгүй. Олон тактиктэй л байх хэрэгтэй байна. Эмэгтэй хүний хат ухаан гэдэг чинь тэдээр л хатдахгүй. Яг алийгаа барих уу гэх юм. Тий, өнөөдөр би аль тактикаа барих уу? Аль сумаар зэрэг ашиглах уу? Бурууга бариад буруудаж авах уу? Өөрөөр хэлбэл нэг л юм бодох хэрэгтэй. Анханасаа хэрвээ би энийг бас яг гинт хэлмэр санагчлаа. Эрэгтэй эмэгтэй хүн гэрэлсэн л бол би насан туршдаа энэ гэрлэлтэй бүтээхэд бол бүх зүйлийг хийх ёстой гэж боддогхгүй. Яачаач уралдсан хоорондоо салыг гэдэг үгийг хэлэхгүй байх, гэрээ одоо хаалгаас авч орхиж явахгүй байх гэдэг юм хоёр зүйлийг анханасаа тохирох хэрэгтэй санагддаг. Тэгвэл юм л болохоор сална гэж хэлээд орхиж гарах гэдэг нь ирээдүйд салахыхаа л зүгэн жоо зүйлхгүй. Энэ дотроо маргааны хийж болдогхгүй. Эцсийн цэг нь салалт ахгүй. Тэгэхээр салалтанд хүрэхгүй тулд маргааны хийж олно. Тэгэхээр би насаараа л чамтай амьдрах юм чинь одоо тэгээд маргалдаач яах вэ гэж заримдаа боддог. Тийм би одоо энэ дээр бас яг санал нэгвэн. Болроотой яагаад вэ гэхээр одоо ямар ч барилга байшин барихад нэг юм аваар ямар нэг юм болох юм бол энэ байшингаас хэрхэн яаж гарах уу гэсэн заавчлага зур гэдэг штеп. Одоо гэр бүлд ч гэсэн бас хэрүүл махан гэдэг чи яг байшин барилгад аваар болж байгаа юм шиг л ахгүй гал асч штеп тийч тэнтэжээ. Тэгэхээр яг энэ гал асч хахад манай гэр бүл ямар дүрмийн баримтлах юм бэ гэсэн яг тийм нэг аваар өрчлөн заавчлагатай байх ёстой байхгүй. А тэрнийг болохоор яг нөгөө гэр бүл болгож байгаа яг залуучууд үерхэж ирсний хатараа яг нэг гэр бүл болоо тий бүгд өртөө олоод яг нэг машинд орж байгаа залуучууд анхаасаа нөгөө нэг босгоносоо гэдэг шиг анхаасаа тохиролцоод орчвол зүгээр юм байна гэж би ерөн бодоод байгаа сүлээ. Гэхдээ нөгөө марган дээр аймаг уралцсан байгаа шүү дээ. Тий. Уралцсан байгаа шүү дээ. Тийм бохоор тэр дүрмийн аюусан харах хэрэгтэй байхгүй. Одоо чи яаж уурсан байсан, ямар ч асуудал үүссэн байсан хойлоо ингэ шүү. Чи ингэ шүү. Тэгэл ерөөсөө уурсан тохиолдолтой хоорондоо ерөөсөө ярихгүй. Эхлээд тэр дүрмээ харчдаг. За тэгсний хадараа нэг тавьчихсны хадараа. Аа эхлээд дүрмээ зохиочоод. Дүрмээ зохиочоод. Тэгэд яг тэр гал асгад тэр аваарынхаа нэр ядэм юм аваар болж ийн гал гарч ирсэн чинь бид нэр яах ёстой байлаа гэд тэр дүрмээ харчихад бас тийм юм байвал зүгээр юм байна гэж би ерөөсөө л бодож байгаа шүү. Ахнаас энэ нөгөө нэг яг гинти нөгөө нэг тацалаггүй юм болоход ингээд шүү дээ өөртөө тохироо ярьсан байсан учраас гинти юм болоход нөгөө огт мэдхгүй ингээд хоорондоо буруу асуудал буруу шийдэх гээд тахгүй гэр уурчлаа тохирсан байгаа учраас тэр мэдээ санд орох бах тий. Гэхдээ нөгөө бүр бие бариад дийлэхгүй бүр нэг барьц алдах бас үе гарна шүү дээ. Чи бас амар уурцсан байна шүү дээ. Тэгэхээр яг тэр үед бол мэдээж эхлээд мэдгүй бусад юм хэвчтэй нэг бол би мэдгүй миний хувьд гэсэн ялагч гэж байхгүй байхгүй гэх мэт хүмүүсээс үүдээ сонсож байгаа ч гэсэн яг цагаан толгонгоот ялмаар санагддаг байхгүй яг нэг бүр гойлгуулмаар те буруутай гэдгийг бүр ингээ өөрт нь мах цасанд шингэмээр гэдэг шиг натаас бүр ингээ өөрчлөлт байгаа миний буруу юм аа гээсэ гэж хүсдэгч гэсэн тэр бол тэгээ яг амьдрал дээр угаасаа тийм юм болно шүү дээ болно шүү дээ нөгөө нэг эмэгтэй хүний хат ухаанаа ашиглаад янз янзын тактикаараа эцйн дүндээ явсараад бүх зам ром дүрн гэдэг шиг тийм үү цаавар ялтаа мэдрэх ер нь л асуудлыг ойлголцоод эвлэржил агуул аль аль нь л ялж байгаа байхгүй юу а зарим тохиолдолд бол тий тэрийг л гол нь харах хэвээр а яг тэрээ үнэхээр сайн чаддвал нөгөө тал уучлахгүйгаад тий дахиж ингэхгүй гэдгийг ингэ хэлж ивэл сайн а одоо хэвээ тгээгүү маа гэхэд асуудлаа шийдэж чадсан бол бас нөгөө талаас сайн байна. Өө тэгээ юу өөсөө л гойхгүй байл яах вэ? Ерөөсө буруутай гэж хүлэн зөвшөөрөхгүй байл яах вэ? Тэрийг нөө тийм юм тохиолдохоор яг хүлэн зөвшөөрд юм билэ. Яг ингэ нөө тэр хүний буруутайг нь ойлгох гай ингээл бүх ингээл арах чага ойлгох тий өрөвдүүлэх одоо тий уурлах одоо ухааруулах тактик магтга. За нэг хэсэг ингээд ганцаараа ингэ байлахаар тий бодоод ингээ ухаарчих байх махан дэрэгэл эсвэл яг тэр нэг ухаарах моментийг бий болох гал ингээл чатлаар үзэн штэ. Тэгсэн ч гэсэн ухаарахгүй ч юм ойлгохгүй тийм байлаа гэнгүүт хүн чи яг тэр үед ингээ хүлэн зөвшөөрөх юм руу орж эхэлдэй мэт л штэ. Нөө нэг цөхрөөд одоо энэ хүний л буруутай энэ хүн биш та ойлголно гэдэг сүулдэ ингээ бара хүлэн зөвшөөрөөд за за угаасаа л битэрч өөр. Угаасаа энэ хүн яг энэ үйлдэл дээр начиг үйлдэл гарахгүй ойлгомжтой. Тэгсэн чи би яг өөрөөрөө байх гад ингээд би хүслээрээ байх гад нь штэ. Тэгээ яг хүлэн зөвшөөрд юм болов уу гэж басна. Тэгэхээр шууд хэрэлдэнгүүдээ шууд хүлэн зөвшөөр. Өө за за энэ маань угаасаа л ингэдэг гээд ингэн гэж бол хийж бол байхгүй штэ. Бах тий. Үн шат дараал нар тий. Угаасаа хосууд тэгээд шууд л юу гэдгийг би бинийгаа мэдээл танайл байна гэж байхгүй ш. Насан туршдаа би бинийгаа танайнд
ямар нэгэн нөхцөл байдал дээр энэ хүн ямар арга шин гарах вэ гэдгийг бид нэр хизээч таашгүй таамагшгүй байхгүй. Тэгэхээр яалтчгүй л одоо хэдий одоо урт хугацаагаар ханилж байгаа ч гэсэн тэр хүний бид нар 100% мэдэхгүй байхгүй. Яг үнэ. Тэгэхээр яалтчгүй одоо ямар асуудал гарсан бэ, ямар маргаан гарсан бэ, тэрэн дээрээ тэр хүнийг таниал, тэрэн дээрээ би биний хүлийн зөвшөөрөл аа энэ хүн ингэ гэмээн цаашлаа бид үл ингэж ивэл зүгээр юм бинж гэдэг юм уу те. Гэл өөртөө бас дүнэлтээ хийгээл явчихна гэсэн үг шүү дээ. Одоо дөлгөнгийн хэлсэнээр болохоор мэдээж одоо гэр бүлийн харилцаанд хүлэн зөвшөөрч болох асуудлууд хүлэн зөвшөөрч болохгүй асуудлууд гэж байгаа. Тэрнийхээ заагийг зөв гаргачих хэрэгтэй байна. Хүлэн зөвшөөрч болохгүй асуудал дээр бол бат зогсож болно. Тэрэн дээр заавал хүлэн зөвшөөрөх хэрэггүй. Аа хүлэн зөвшөөрч болох асуудлууд нь болохоор бас байна. Одоо магадгүй нөгөө тухайн хүний одоо хүйсийн ялгааны онцлогтой холбоотой тухайн хувь хүний гэнтэй холбоотой тухайн хувь хүний зан характертай холбоотой одоо төрөл нь өөр төрөлтэй холбоотой зүйлэг бол хүлэн зөвшөөрж болох зүйлүүд бас байж болдог байхгүй. Одоо жишээлхэн бол миний хувьд болохоор ингээд юм олон хүмүүсийн дунд байх олон хүмүүстэй харилцах юм тайп байгаад хад манай нөхөр ерөөсөө эсэргээрээ байдаг штэ. Тэгээд нэг ууланд алхах ганцаараа алхаж малхахаас амар кайф авдаг бол би тэнд надад амар тэнийг сарагддаг байхгүй. Гэтэл энэ хоёр би энэ бол бит хоёрын ялгаатай байдал. Тэнгүүд одоо энэ дээр жишээлбэл манай нөхөр чи ингээд би ууланд баг ганцаараа байгаад ингээд тест сэтгэл санаагаа гоё ингээд явж болж байгаа чи заавал олон хүмүүсийн дунд байх ямар шаардлагатай ингээд ихлүүл миний яг миний хувь хүний өөрөө онцлогтой холбоотой зүйл төр ингээд орж ирэх юм бол бид байнга маргаантай болно. Тэгэхээр чинь аа манай эхнэр чи угаасаа ийм төрөл юм чи ингээд тэрнийг ингээд орхичих. Аа тэнгууд манай нөхөр жишээлбэл хаяа ганцаараа ууланд талахад явдаг гэхгүй зурм мурга аваад тэгэд ингээд ганцаараа ингээд уул мууланд талахаар өөрт ингээд кайфтай байвал тэргүүрэл явгалтэй. Би заавал тэрийг чи ганцаараа уулд талах гэж болохгүй байхгүй. Тэгэхээр гих мэд юм ялгаатай байдгийг хүлэн зөвшөөрөх юмнууд амирсаа ойлголтоо тохиролцчул тэрнээр маргаан гараад байхгүй. Тэгэхээр зарим асуудлаар яг нэг юмгүй ялгаатай байдлаас үүдэлтэй маргаан гараад байхгүй. Жишээлбэл нэг нь амар гэд цэмбгэр бүр ингээд нэг ширхэг баг тоос өгсний оо ширхэг байхгүй байдаг юм тайп хүн байхад нэг нь хамаагүй тайп ингээд хоёр хүн суучжилтэй. Тэнгүүт цэвэрхэн байх ёстой гэх ингээд нүүх байнг дарамтлаад нүүхт нь амар дарамттай байхгүй. А нүүхийн хувьд болохон энэ нэг заwaan байгаа даа нүүхтээс дарамттай. Аль аль хоёр талаас нь жоохон буулт хийгээд буулт хийгээд ойлголцох гэдэг зүйл рүү ярилцаад уурлаад юм уу тий хамгийн гол нь асуудал руу чиглээд асуудлуудаа ойлголцоод эндлэн за би тэгвэл ядаж энийгээ цэгцэлдэг бай тий за чи тэгвэл ядаж энэ хэмжээнд төлөө зөвшөөр гэдэг юм ингээд хоорондоо ойлголцоод харилцан буулт хийгээд ойлголцож болох юм. Тэгэхээр нөө асуудлуудаа алийг нь хүлэн зөвшөөрж болох уу болохгүй гэдэг бас зөв ойлголцох хэрэгтэй. Одоо тэгэхээр магадгүй зарим тохиолдолд бол хизээч нэг хүлэн зөвшөөрөхгүй л бол дилгүй төрлийн юм байгаа шүү дээ. Ямаг нэрвдүүлдэг чинь нөгөө хүнд хими нөгөө хүн кайфтай бай. Уу яг нөгөө хүн кайфтай байвал тэгэл буруу юм игийг үл болоод тэг яах вэ? Онцлог нь юм байгаа гэд би бас хүлэн зөвшөөрсөн. Тэгэхээр харьцангуй маргаан байг болчихно. Тэгэхээр харин яг хүлэн зөвшөөрөлт баг явж явж тэг нөгөө хоёрчлийн хүслийн юм гэн ингээд тэнцэрчүүлж өгөхөр юм шүү тий. Ингээ яриад талаа надад бас нэг асуулт байна. Одоо тэгвэл одоо нөгөө би за тэр хүн тустаа тустаа өөрөө хүсэх юм ингээд өөр асуудал байна. Одоо нөгөө бивинээсээ хүсэх юм нь яг саяны хэлдгээр чи тэм баймаар байна. Үгүй чи юм байна. Өөр өөртөө байлгах гэж хүсдэг юмнууд байгаа шүү дээ. Яг энэ дээр таад маань юу гэж байна? Сургана. Сурахгүйг нь хүлэн зөвшөөрөн сургаж чадсанныхаа хэмжээнд л байж дээ. Гэтэл сурах явцад нь нөгөө хүн нь амар бохимдвол яг уу тэр хүнийг нөгөө уг үнцээр нөгөөшлөх гэж байгаа юм шиг те өөрийнх нь өнөөдөр ихтэл суусан тэр зан шил одоо юу гэдэг гэр бүлийн хүмүүжил тэр бүхнийг нүгүсгэхэд чи юм уу дорой одоо чи чиний хүмүүжил муу байна. Яг чи ийм л байх хэрэгтэй гэдэг ингээд шахаад байв л яг уу. А үнцээр нөрчилж угаасаа чадахгүй боломжгүй шүү дээ. Боломжгүй чадахгүй угаасаа. А зүгээр ойр зөрн жижиг сажиг өөртөө ингээд тий хамтран амьдрахад тохирсон зүйлүүд дээр л сургануу гэхээс биш анхнаасаа тэр хүнийхээ үндсэн мод ясыг нь хараад суудц учраас тэрийг ойлго оо тэрэндээ бас өөрө буулт хийх хэрэгтэй байхгүй. А зүгээр жижиг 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 засруудыг бол хийж болдог байхгүй. Тий би олсон ингээд бодож чинь эрэгтэй хүнд чи ханин байх хэрэгтэй. Тэ төшгөн байх хэрэгтэй. Одоо нэг чиглүүлэгч нь байх хэрэгтэй, дэмжигч нь байх хэрэгтэй. Арай ээж нь биш байх хэрэгтэй. Гэтэ зүгээр ээж гэдэг хүн байгаа. Аа тийм болохоор ээж гэдэг ямар утгыг агуулж байгаа вэ гэхээр нөгөө нэг тэр хүний сургаал чи ийм байх хэрэгтэй, тэрхүү яаж байх хэрэгтэй гэх нэг ээж нэг маань өгөлдөн штэ бид нар ч гэсэн өгөлдөг шиг. Тэгээ чиний их эрэгтэй хүнийг залхаа, тэр нь илүү эрэгтэй хүнийг жоохон залхаагаад байт юм уу?
Тэгэхээр нэг тиймэрхүү аргаар биш нэг арай үлгэрлэн дуурайлах юм уу тий. Чи на би энийг чадахгүй байна. Бүх юмыг урдуур нь орж хийх биш. Би энийг чадахгүй байна. Хаяада чаддаг байсан ч чадахгүй гэж хоошоо сууж эргэтэй өнөр хийлгүүлж эр хүнийг нь мэдрүүлээд тий. Нэг тиймэрхүү байдлаар л өөрчлөж өөрчлөнө гэхээс биш. Яг нэг сургах боломж байхгүй. Тэгтээ тэргүй дадал нэг дад бий болох хэрэгтэй байхгүй. Одоо бид нэг л өглөө босоод шүтээ угаадаг гэсэн нэг дадал ингээ багас сурч шүү дээ. Тэр шиг л энэ хүн намайг халамжлах ёстой, эрэгтэй хүн намайг халамжлах ёстой гэдэг дадлыг л энэ хүн ингээ багаар л үлдлэрээ үлдлэх тахал ёстой юм болол гэж би бодод байгаа шүү. Тийм тэггүй бол ингээ бүх юм бэлэн байдаггүй. Гэр бүл болоод нэг байранд орлоо тэр ад жаргал хаалгач нь тогшоод ороод ирдэггүй. Амар төгс эрэгтэй хүн хаалгач нь тогшоод ороод ирдэггүй. Бүхмийг ингээ нөгөө нэг амьдралынхаа яг явсаар, аясаар цаг хугацааны байд байдгийг цаг хугацаагаар л би болж үлдээдэг гэсэн. Үлдээдэг учраас ерөөсөө л аль альнийх нь л оролцоо. Цаг хугацааны л асуудал. Тэгэл тэр хүн чадтал тэгэл хичээгээл үргэлжлүүлээ л хэрэгтэй. Тийм ба нөгөө бодоод кармараа бүр ихсэж сууж шүү дээ. Шаналцсан сууж. Харилцсан би нэгээ тийм. Ер нь бол харилцсан би нэг бүтээж байгаа аахгүй. Би нөхрөө бүтээж, нөхөр маань эхнэрээ бүтээж байгаа гэсэн үг аахгүй. Тэгээ харилцсан ойлголцож ингэж би бинлгүү дөхөж ойлголцохгүй бол нэг нь тийч хааш их сууч чи ингэ гэдэг ерөөсө болохгүй аахгүй. Бараг тэр нөгөө нэг салах хэмжээнд хүртэл нь одоо хэрэгжлээ бохимдуулаад байгаа хэлийг маань ааж мааж маа биш. Ноо огцсон богино хугацаанд хурдан одоо нөөрэх одоо тэр хүнийхээр бол цац залруулах гэдэг нь шүү дээ тий. Одоо энэ нь аягүй буруу харагдаад тэр хүний үед буруу яж болох шүү дээ. Би нэг л өөрчлөлт чи тэгээч ингээч тий ингээч гэдгээ маш удаа дараагаар олон удаа хүчтэйгээр дарамт шалт үзүүлснээс магадгүй схем байгаад хоорондоо салах нөхцөл үүдэх юм уу тий. Тэгэхээр таарын би бол одоо хоёрын нэгтэйгийнхаа ярьсанаар бол баг багаа одоо цац залруулж болох зүйлсийг юм байна. Тий. Бусдыг нь бол одоо ингээд хүлэн зөвшөөрөх стал гэж ойлголоо. Төвшөө юу гэж бодож байна. Би одоо сургаж уу чадахгүй. Өөрөө амьдралын тухай ярьж байгаа шүү дээ. Сургаж чадахгүй, өөрөө ч юм зарим юм их сурч чадахгүй. Тэр юм ингээд өөрөө мэдсэн байхгүй. Зүгээр л харин яг ингээд миний ихнэр байгаад миний одоо буруу зүв бүх юмд ингээд зүгээр миний хажууд л байж байгаад нь яг чин сэтгэлээсээ би бол баярлаж чадна. Хэрвээ нөгөө хүн бас яг тэгж баярлаж чадах юм бол ингээд буруу байсан ч гэсэн тэр чинь нөгөө уучлах сэтгэл хүнд байна гэсэн үг шүү дээ тийм. Би бол тэгж л боддог. Зүгээр тэгээс нэх амар. А гэхдээ ер нь бол тийм үйлдэлүүд надад бол одоо ч зөндөө байна л да. Ямар үйлдэл? Сурах гад ч юм уу, эсвэл заа зааруулах гад тийм. Яг гэвэл энэ ус ингэ байж хагаад би нөгөө нэг энэ доор надад ингээд ийм салбитаг байсан ч ялгаагүй байхыг хүч ялгаагүй байхгүй. Зүгээр миний уух ус энэ дээр байж ах тухай би бодож хагаад манай их нар л чи салбитаг тавьчих юм бол асгарч уу салбитаг чи ингээд яа нмаач хийд юм уу ингэж бодож ч бас маадгүй шүү дээ. Тэгэл манай ихнэр энд авчаа салфетэг тавьчихын би баймаргүй бол авал энд тавьчихын ингээл асуудал дуусан. Аа. Тийм тэгэхээс биш таавал тэр нэгтэй ингээл юу гэдэг одоо шин боловсон ясны ч юм уу цэвэрхэн байх харагдах нөгөө талаасаа ч юм уу юм яригчж болно шүү дээ. Тэр энэ ч үйлдэлэрээ бүхэн ойлгомжтой байгаас тээ. Би салфетэггүй авчраа тавьчлаа. Эхнэр энэ салфетэг ичлээ. Юу гэдэг эхнэр дараа нь цэвэрлэхдэх байгаа ч юм уу биш цэвэрлчихнэ л дээ ер нь бол. Зүгээр эсвэл нөгөө өөр ингээд ажилхын ингээд хүмүүс ороод ирсэн чинь ингээд бас нэг ой харагдах гал нэг хүний өөрөөх нь ингээд нэг дуушил байдаг шүү дээ. Ингээд тэрнээсээ өөрөө юм сэтгэл ханамж авдаг тийм юм баггүй юу? Ингээд нөгөө ширээн ингээд гэрийнхэн ширээн гоё харагдчих юм бол гоё. Тэгээс тэр салфетик нь яг нөгөө ус хасах гэж зориулаагүй ч гэж болно шүү дээ. Тийм. Гэхдээ тэр нь надад хамаагүй болвол би бол нэг асуудал бол авал тавьчлаа. Эхнэрийн салфетик тагаал байжиг. Одоо төвшөөл өөрөө мэдхгүйгээр их нэртэй ингээд зарим зан чанараа ингээд ойлгуулсан. Нөгөөх нь аль хэдийн чинийхээр сурцсан ч зүйлүүд зүйтэй байгаа. А аксепт хийгээгүй зүйлүүд байгаа. Тэрийг л хэлээд байгаа. Сургана гэдэг чинь ямар хичээл зааж байгаа шиг. Чи яг ингээд гэсэн юм биш байхгүй юу? Амьдралаараа ингээд ярилцаад, ойлголцоод, тэгээ аль хэдийн зарим юм ойлголоо сурцсан. Зарим юм нь өөрөө сурцсан байж ч магадгүй байхгүй юу? Харин саний одоо салфетгийн дээр шин дээр би бол зарим тохиолдолд ингэж хэлмээр зүйтэй байхгүй юу? Одоо л төвшөөгөө салфетгтээ байсан байгаагүй ямар шалгах байхгүй тий. А ихнес бол жишээ тий. Чи одоо жишээнээр нь ярьж байгаа штэ. Тэнгүүд эхнэрийн хувьд болохоор салфетгтээ байвал ялгаатай. Тэгвэл энэ хүнд ялгаагүй байвал ихтер таалагдах л хэчилтэй. Яг ийм байхгүй юу? Тэгж болно бас. Тий. Тэгчих юм бол нөгөө талд нэг манай эхнэр таалагддгийн юм чингээд надад ялгаагүй. Тэгтээ эхнэр таалагддгийн юм чиг эхнэрийнхаар ингээ хийчих юм бол эхнэр тэнд хаппи байвал тэл болохгүй. Энийг хэлээд байгаа. Энэ нь явц та. Одоо ингээ жишээ. Салфетик байсан чи магадгүй үгүй ингэж тавих нэмэгдэж орж ирээд аяга ингэж тавих нэг баг баг нэг үйлдэл нэмэгдээд ий гэж бодъё л да.
одоо сантлаа бити ингэж суу энийг яг ингэж суу гэхэл ингээ бүх үйлдэл одоо яг ингээд нэг тэгвэл ихнэрт таалагтгаад болоод ирүүл яах вэ? Тэгэхэл ном тэмдэж дахиад ойлголцсон шүү дээ. Тэр тэр болгоо зүүн маш байгаад байвал надад амар хэцүү байна гэдэг илэрхийлж болно шүү дээ тэр хүн чинь тий. Тэгэд ярилцаад окей би энийг нь хүлэн зөвшөөр энийг нь хүлэн зөвшөөрөхгүй энэ би өөрөө хоороо бай энийг энэгээр явуул чи болж гинүү гэдэг л тий. Тэгэхгүй бол бас хэтрэхгүйгээр тий. Хэтрэхгүй. Тэг би бол бас эрендээ ингэж төвтөхгүй. Одоо гэр бол нөгөө хүний байж бол хамгийн тавтахтай. Одоо жинк өөрөө хоороо тий ялхаа авал ялхаагаал тий ингээл гоё тухаараа баймаар байтал гадуур угаас явахтаа ингээл бүгд масктай л байгаа шүү дээ ингээл тодорхой хэмжээний масктай. Гэвч тоо очрил нэг маска тариал заа нэг сайхан ингээл өөр хоороо бай. Гэтэл ингмэрэн тигмэрэн тэр чи юм ээ юм байна гэд хажуунаас хамт амьдрах хүмүүс маань тэгэдэх юм бол одоо айгүй хэцүү санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй нөгөө нэг биевийнхаа хүслээрээ байлгах гэсэн зүйлсүүд нь хосууд дээр нэг яг гэртээ байх тэр хугацаанд их байх юм бол хүн эргүү хас шахалгүй мэдрэмж өгөх учраас магадгүй хүмүүс салах дээр хүрээд ам болоо гэж би бодоод байгаа хгүй. Нэг гэртээ 0 дааны тавдхтай байна гэдэг ааштай. Тэгтэл тэр орон зайд нь ингээд хинийг ингээд одоо ингмээр энэ чинь надад таалагдсан чи ингмээр ингээд ингээд дахин дахин ингээд заа зөвлөл эсвэл ямар нэг байдлаар илэрхийлээлээ намайг хайрласангүй намайг ингэсэнгүй гэх юм гээд талаар. Тэр хүн чи бас бас өөрөөр баймаар нь шүү дээ. Тэр яг ийм нөхцөлд магадгүй ингээд сүлдээ бүртгэхээ байгаад болиё. Ерөөсө ганцаараа амьдрэх гэдэг юм. Тэгчиж магадгүй. Тэгэхээр ийм нөхцөлд энийг яаж шийднэ гэж та нарт асуудал болгон дээр ямар нэгэн solution байгаа. Юу байгаа? Шийдэл бол гарч ирэх хэвээр. Яг юун дээр зөрөөд байгаа гэдэг ингээд явсаар агаад одоо чихэл нэг манай нэг найзад байхгүй өөр хэн ярддаг сургалтын дээр дэг чинь байхгүй юу? Ингээ анх ингээ их нэртэгийн амьдраад ингээд ерөөсөө тэр гэр орны тэр нэг асуудал дээр л ингээд маргаан амирх гартаа гэсэн гээ. Гэр цэвэрлэх ажил дээр. Би л гэр цэвэрлээд байна. Чи ингээд байна гэдэг ингээд ингээд маргалтад. Тэгээ нөгөөх маань яг та эргэтэй хүн юм чинь хувц ундар ингээл нэг ихэл нэг газар наач тавихгүй наач энэ газар тавина гэдэг ингээл чинь хаанч тавих уу уучраа яг үнд эрэхтэй болтгохгүй байхгүй тий яг байрлалыг олох гэдэг чинь байрлал хаана болохоо олохгүй байгаа байхгүй а гэтэл нөгөөх нь зайлшгүй ингээд тослох гад гэр зэрлэлт нь яах вэ мэдгүй нэг юм хураад байгаа тэгэхээр нөгөөх нь ихнэр таалагдсан маргаан аягуух гардаг гэсэн гинэ тэгээ сүултээ яг нөгөөх хоёр маань ярилцсан байгаа. Тэгээ ялцаа яг яагаад ингээд яг энэ гэр оо гэр цэвэрхэн байх гэрийн эсгээр маргаан гараад байна гэдэг дээр ингээд ярилцсан чинь айгүй ингээд ухаж эхнэр өөрөж мдэггүй зүйлийг нөхөр олж нээсэн байгаа. Эхнэр багаасаа аяг уух дург байсан юм ээ. Аа за. Тэгээд нөгөө нэг аяг уухаар л ингээд аяг уухаар л ингээд дотор нь нервтэл биел гэр цэвэрлэдэг гэдэг нэр нь зөвхөн аяг уух дээр гардаг. А аяг л уухгүй бол бусад юм аа ингээд амар эмгэцтэй зэцэлдэг ажилтай амар дуртай байсан байл та. Тэгээ өөрөө тэргийг мэдээгүй. Тэгтээ нөхөр олсон байхгүй ухсаар хагаад багаасаа тийм дургүй байсан зурчлаа нэгт хойлоо тохирсон байгаа. За одоо хойлоо тааж гэр цэвэрлэх дээр ерөөсөөр маргаан үсэхгүй би бүх аяг тав уухаа нөхөр. А бусад энэ миний ойлгохгүй байгаа энэ зэцэлдэг ажлыг чи хариуцна гэд хоёр ажлаа хуваагаад авсан. Тэрнээсээ ширсэн маргаан гаргахгүй ч. Тэгээд нөхөр болохоор хэдэн цагт чарсан бай гэртээ стижиг бол хийдэг гэж байгаа байхгүй юу? Угсаал би аяга уух хэвчээ, аяга нуурсан байх хэвчээ. Тэгэл тэргээл уу. Өөр юу ч хийхгүй. А эхнэр бусад юм аа. Ингээл ойлгоцож байгаа дахиад энэ дэр асуудал гарахгүй байхгүй. Тэгэхээр бүх юмыг ингээд ухчихгаад яг юун дээр асуудал нь зөрөөд байна гэдгээ л амар сайн олж чадах юм бол асуудлын гол төр зөрөөд байгаа цэгэл олж чадах юм бол тэрэн дээрэ тохиролцож болно, ойлголцож болно, хүлэн зөвшөөрч болно, тэгээ дийл хийж болно, тэ яасан ч болох байхгүй. А дөнгөд нөгөө нэг асуудлын хангалттай нэг эхнэрийн жишээг өөрөө мэдээгүй байсан биз тээ. Тийм. Тэгэхээр яг тэр шиг бид нараас хоорондоо нөгөө асуудлын хангалттай яг ингээд нахтах цэггүй ерөнхийдөө бас тохиндаад идэг гэж бас магадгүй юм шиг байна тийм. Магадлал аа. Ботсон байх шүү дээ. Яг тэрнээс л гэж хэлж чадахгүй тийм. Яг юу тэрнээс л гэж. Тэгээ бас би бас ингэж бодож байна. А нөгөө нэг эмгтэй эрэгтэй хүний хоёулынх нь физиологийн нэг хүсэл юу вэ штэ өөр чанар аваад штэ одоо эмгтэй хүн жишээлбэл өдөрт хитүү үг ярих хэвээр ярьж ич ханддаг мандаг гэдэг нэг тийм таагаад байдаг штэ бос байх ч гэдэг тий а эрэгтэй хүн болохоор нэг хитгэ нэг 500 ч би яг тоогийн сайн санахгүй бодлоор ч юм уу 500 үг хэлэхэд хангалттай байдаг ч гэдэм үү тэнгууд эрэгтэй хүн бүх өдөр жингөө ажилла хийж агаад орой ихнэр нь тэр гэртээ хүүхдээ хараа суудаг эмгтэйчүүд ихэнхэн байдаг штэ одоо жишээл Монголд. Тэгэхээр бас гэр бүл салтынхаа нэг шалтгаан бас тэрнээсээ болдгиймүү. Эрэгтэй хүн нөгөө эмэгтэй хүнийхээ физиологийн онцлогийг ойлгохгүйгээр
арай ирэнгүүд нөгөө юм ихэч бүтэн өдөр ч нөгөө хинтэй ч үгүй яриаггүй. Тэгээ нөгөө 30,000 үгээ ярих гэдэг нөхөр ирсэн. Тэр нөхөртөө ингэ заяас өнөөдөр юу ийсэн, өнөөдөр юу болсон те. Өдрийг яаж өнгөрүүлсэн, яасан ийсэн гэж амар их асуултсан гууд нөгөө нөхөр нь бас ядарцсан те. Тэгэл бүгд дууссан. Бүгд дууссан ирж байгаа байхгүй юу. Зүгээр л ингээл зургтаа ингээл удирдлага барай л зургтаа үзэл ингээл тайван хоолоо идэл амармаар байдаг. А тэнгууд ихнэр нь ингээл амар их юм яриад байдаг. Тэгэхээр тэрний хаас нөгөө бибигийнхаа физиологийн онцлогийг амар сайн эрэгтэй эмэгтэй хүн хоёр мэдэх хэвтан байлээ. Би тэрийг бас аяхан мэдсэн байхгүй юу. Бид нэр ингэж үг өвгний тим хэрэгцээ байдаг юм. Тэгэхээр бодоход нэрэл тим юм бэ. Эрэгтэй хүн ирээд манай их нэмээ 30,000 үнгээр дуусгах ёстой шүү гэдгийг толгоондоо суулгачих юм бол тэр эмэгтэйгийн ярьж байгаа нь өөртөө стресс болохгүй л байхгүй юу. Тэгэхээр яг тэрний ха бас бибиний хаонцлогийг аягүй сайн мэдчих хэвчтэй байлээ гэж би тэгэж бодсон. Тухай тэгээд тэрний солоод аягүй хүмүүс стресстэйж гэр бүлийн маргамд би ингээ орой ирлээ. Сайхан тайван баймаар энэ зөндөө ажил хийжлээ тий. Би бараг энэ гэр орны чи өөр дээр авч явж ийн тэгэж ингээд ахын юм яриад ахын яасан ийсэн гээл тэгэл хаалгаа саваал гараа явахыг нөгөө эмэгтэй тэгэл ямар сэтгэлтэй үлдэхүү тий. А тэггүйгээр аа нугасаа ярдга яриг. Айсвал найз хүүхнүүстэй уулзах гэдэг байвал 7 хоног нэг удаа заавалжгүй явуулж чи тээ ярих хэвээр нөгөө нэг үг мөг бүх юмудаа сайхан яриад стресс нь байхгүй болоод ад жаргалынхаа гармоныг дэд түвшинд аваачихсан байхад бол тэл гэр бүлийн бас маргаан нараа баг байх юм болов би одоо сүүлийн үед бас тэгэж бодод байгаа. Тэг. Нөгөө нэг төрөний ангаргаас марсаас ирсэн гэдэг ялгаа чи надад ирч байгаа байх. Тийм физиологийн ялгаа юм байна уу? Ингээд эрэгтэй хүний хоёр эмэгтэй хүний ярих хэрэгцээг нь зөвхөн нөхрийн талханд байх тийм найз бол өөр тэр болцоог гараад өгөх юм л тийм. Яг л гэртээ байгаа эмэгтэй яах юм бэ? Тэгэл гэр орны хаашлыг хийгээл хүүхдээ хааллаа угаасаа өглөөний сорой гижид л арай олдог байхгүй хоолноос хоол болж байгаа хэрэг тийм. Тэнгүүд яалцчгүй ярих хүн байхгүй ярих цагч байхгүй. Тэнгүүд нөхрийг ирэхээр л ярина шүү дээ аминдаа чаавс. Тэнгүүд хэрэгийл зөвөр нөхрүүд нь ойлгочих жагаарэ. Зүгээр л сонсаад өнгөрөөч жагаарэ тийм. Бүх 30,000 үгийн сонсаад өнгөрөөч жагаарэ гэж хэлмээр. За. За. Нэг надад нэг юм асуу. Одоо эмэгтэй хүмүүс нэг эрэгтэй хүний хүсэл биелүүлэгчийг хараад идэв шүү дээ. Одоо тийм их тохиолдлууд яг ихэнх үеийн харилцаан дээрээс ихэд байх те ингээл. Одоо бид ямар хүсэлэн биелүүлнэ? Эмэгтэй хүний хүсэгч, а эрэгтэй хүний хүслийн биелүүлэгчийг байгаад идэг нэг юм асуудлууд байгаад идэв шүү дээ. Би тэгмээр ингээл анх бол ингээл эрэгтэй нь бол нөгөө хайртай уулзрас те ингээл одоо нөгөө нэг өөрийгөө мундаг харагдуулах гал бүгднийг бол хийдэг гэсэн ба. Явцтай нэг гэрүүлэн амьдрал үсэл хүүхд мөхт талаал ингээл нөгөө хүүхдийн хүсэл, эхнэрийн хүсэл те ийм юм жандармаараа, тим ч юм ямаараа ингээл тэр болгонд нөгөө эрэгтэй хүн бас дандаа өмнөх шигэ, нөгөө анхны шигэ дандаа хүү хаа гэж бас чатгаа байгаад те. Тэг чи юу анхнаасаа өөрчлөлтлөө? Анх чи юм байгаагүй. Анхста чи миний ингээл намайг бараг даарлаа гэж ингэдэг байсан тийм байсан гэл чи одоо өөрөллөө гэл ийм асуудал сайн явах гэдэг юм байна лээ. Тэгэхээр энэ тал дээр бас манай төвшөө юу гэж бодож дээ. Эмэгтэй хүмүүс үнэхээр тийм их юм хүсдэг юм уу? Тэг одоо би ч бүх эмэгтэйг мэдэхгүй юм зүгээр манай эхнэр бол яг үндэ нэг юм хүсэж байдаг шүү дээ. Гэтэ анхндаа би өөрөө хэлсэн юм. Би харсан. Тэгэхээр анхндаа өөрөлтөө л их юм дэж хүүхэд байхгүй би зүгээр хичээлдээ л явна хажуугаар найз өхнөө эрхлүүлэн тэр чин надаа зүгээр л юм бас би чин тэнд өөрөө бас зугаацаад байгаа байхгүй зүгээр хүний хүсэл биелүүлэх гэгүй шүү дээ тэр чин надаа сонирхолтой би чи хайртай хүүхэнтэйгээ тэрэндээ илүү таалагдчих тийм ч дээ нөгөө хүүхэндээ тэр хүүхэн ингээд одоо юу гэдгийг надад их дурлчих юм болвол энэ одоо надаас холдож чадахгүй боломж гэдэг юм уу нэг тийм ийм юм уу зөндөө байгаа шүү дээ хүний бодлын тэр чин тэр чин заавал нөгөө нэг яг тэр үед бол хүсэл биелүүлж юм гэж бодохгүй шүү дээ. Зүгээр л энэ эмэгтэйгээ хажууд би байнга байна. Тэ байхгүй болов санаж манаа л юм кино шүү дээ гэж юусуу. Тэгэл хүүхэд гарсны дараа юм арайж хөөр болно шүү дээ. Хин нэгэн ингээд амьдрал нөгөө бидний мэдхгүй юмнууд айгүй их орж ирнэ. Тэгэл ингээд л хэрнээ хөрөмтлэгдэл тэрийг нөгөө нэг хийхгүй ч юм уу эсвэл ингээд сонсохгүй байснаас ч юм уу эсвэл би нөгөө хүлийн зөвшөөрөлгүйгээс одоо түрүүн ярьсан юм аа зөндөө юм байна шүү дээ одоо тэр би сая бас дүндүүл юм ойлгож авлаа тэр 30,000 үг яам яам лээ тий яг нэг тийм бид нар мэдэхгүй шүү дээ хинт зааж өгөөгүй юм чинь тэгэл зурчил болно би бол яг амьдралтаа нэг амар дүрм барайл за нэг өөр орж ирэл үгийн сонсын массив гэдэг юм уу тий би ерөөс тийм боддгоо байхгүй зүгэл орж ирэл юм ярин тэрэл гингуут нь би сонсморог болоо зүгээр мхм гэхэд бол надад ямарч асуудал байдгүй байхгүй зүгээр дагаж яваал мхм гэхдээ би сонсоогүй харин тэр л хангалттай байхгүй Гэхдээ заримдаа би тэр чинь онхон ч ихгүй үе байж шүү дээ надад зүгээр л хоолоо өдөө сууж идэг хажууд яриа л байж идэг тэгэл дундуур нь би шал өөр юм уу асуучаал
гэр бүлийнхаа тухай ярьцвал гэхдээ Victor-т яг одоо бол нэг дөрөвхөд болохоор ингээд нэг байнгын тэр кино шиг гэж байгаад ах юу байхгүй байхгүй бид нар зүгээр л амьдэрж байгаа байхгүй энэ чи өдрө болох юм ч тохиолдож болно ямар ч харилцаа байж ч болно Victor яг үндэ нэг амар тийм юу гэдэг одоо тэр ном дээр л байдаг юм уу кинон дээр ч юм уу тийм судалгаа л байдаг бах тийм тэд үг ингээд мингдэг гэхдээ миний амьдрал бол саний ярьснуудаас жоох өөр юм байна зүгээр Victor бол зүгээр ингээд үжид тараал муудлах үедээ тэгээд өөрсдөө нөгөө нэг өнгөрсөн юмнуудаас л ингээд ойлгоод идэх юм болов гэж би бодотхгүй. Яг л зүгээр л би өөрөө нөгөө нэг энэ эмэгтэй хүн миний хажууд байгаад нь л баярлдаг байхгүй. Би бол бас л бодлоонтой шүү дээ ер нь бол. Тийм үү. Тэнийхээ юм хийвэл хийгээл явж гин заримдаа ч бас сайн сайхан юм хийгээл мартуулаад явж гин. Гэтэл тэр бол хонд л миний ихэр тэмдэл байж байгаа байхгүй. Би ингээд нэг мөн мухаж байсан хамаагүй ингээд дараа нь надад тэр нь хилээл те. Тэг чи ингэсэн гэл тэнгуу тэнц чинь би ойлгоно үстэй хүн юм чинь. Гэхдээ би тэр чинь би энэ хүн таалагдахгүй байгаа юм гэж боддгоо байхгүй. Би ер нь юм хачин болоод байгаа юм байна л гэж би өөрөө л бодсон шүү дээ. Тэгэхээр яг үндэ яг бодит амьдрал дээр би бол нэг ихнэр өвнөртэй таалагдах гэж амьдраг байхгүй. Зүгээр л ингээл нэг тийм хайр л ингэж байх юм байна л гэсэн л надад ойлголт байгаад байна. Тэнц чинь би ганцхан ихнэрийнхээ тухай шүү дээ би бас хүүхдүүд тухай бодох хэрэгтэй шүү дээ. Би тэр ингээд бүгдээрээ ойлголцоол хоорондоо ойл ёйл тэгэл болчих жоох. Тэгэхээр биш тэр хин нэг нь юм ярина уу ярихгүй юу хамгийн гол нь би винийгаа л ойлгодог бид нар ингээд яг үний амьдралдээс нууцын зөндөл байдаг л та байж л байгаа шүү дээ хүмүүс болгонд бол ярих юм ярихгүй юм те гэхдээ л бид нар боломжит бүх юмнуудыг хоорондоо ярилцаж ойлголцсон байх юм болчих жоох байхгүй аамаар ингээд муухай би ууралж яхад манай их нар гэл жишээ мэдчих шинэ те одоо юу гэдэг марга чэйжил чинь шахуу юм за одоо энэ ингэж хэллээ одоо тэгвэл энэ ууралсаад ингээд уурхаа боломжтой юм уу Тэгэхээр эсвэл зүгээр одоо ингээд анхндаа нөө мэдхгүй зурчилчихсоо сүүл рүүгээ тэгэл мэддэг болчихсон юм байна шүү дээ. Анх нөө нэг намайг уурлангууд ингээд намайг харгах гэдэг араас хөцөлтөд өгдөө. Тэгвэл би бүр уурладаг. Би зүгээр уурлахаар ингээд ганцаараа зүгээр ингээд чимээ гүнгээ байж хад туртай байхгүй. Тэгэл анх би ч яг өөр тэрэн шиг ихэнхдээ бодоол. Анх уурлахад нь би бэ ажилт байхгүй. Ус уурлцсан тэгээ ингээд энэ ч уурлцсан бас би ч уурлцсан гэж бодоол. Тэгэл холхон байж байгаа л тэгээ ингээд Ууса уур амьсгал зөөлхөн болдог шүү дээ. Хоёлаа ингээл би өөнийхөө хаажгаар хит төвчтэй ингээл чадчих гэж авч байгаа л хоёр өөр газар байж байгаа л тэгэл оройо тэгэл уулзсан шүү дээ. Нэг гартал байгаа юм чи уулзсан биз дээ. Ядахтаа л хоолоо хайгалчаал ингээл итэрэ гэж хэлэхгүй ч гэсэн ойртуул тавьж мөчөөл яваад өгнө. Гингуч ингээл хүн зөөлрдөг үст дээ. Зөөлрөхдөө би бол дотор төгж удаж шүү дээ. За энэ уур нь арай л хайг болж байгаа юм байна. За ахаж явах хүлээ идэ ч юм уу. Миний нөгөө уур гарцсан юм чинь. Тэгэл хүн үнийг юм өөр л гэдэг баг зүгээр. Яг би нэг тийм ном шиг кино шиг юм амьдрал надад байхгүй болохоор би өөрсдөө хэлж мэдэхгүй. Зүгээр л би ингээл алдцаал алдцаад гэдэг юм одоо алдцаал би бол одоо алдцаал гэж хэлхий тэгээд ингээд өдөө болтол буруудаал зүгдөөл тэгээ уурлаа, уйлаал. Харин тэр чинь амьдрал байгаа. Би бизнесээ сураад тэгээд хүлэн зөвшөөрөх үедээ зөвшөөрөөл зөвшөөрөхгүй юм одоо зөвшөөрөхгүй зөвшөөрөхгүй гэдэг юм. Би зүгээр яг ном зургийн дагуу л амьдрал детальчилж яриад байна. Тэг яг чиний ерөнхийд нь яриад байгаа. Тэнгүүд одоо нөгөө нэг ихэвчлэн хосууд яагаад байгаа вэ гэхээр нөгөө ингэж одоо өөрийн хилдгээр алцахгүй нэг жоохон өдрөөл жоохон асуудал үүсэн тэрнийг ерөөсөө заа заа тий хитүүх хэрэгтэй байна. Бүгдээр бүтгэн байна. Солчих. Одоо бидний өмнө ярьсан ярилцаа бидний хүлэн зөвшөөрөх эгоогоо дарах бууж өгөх гэх мэтчлэн одоо тий бүх зүйлүүдийг ерөөсөө авч хилцэхгүйгээр л заа заа гэж тасалчих. Тэгэхээр бид нарийн сайн хэлээд байгаа юм нь болохоор чиний амьдралтайг болоод байгаа хгүй юу? Тэр ингээд чиний уурыг анх мэдгүй байж байгаа юм одоо мэддэг болсон байна. Ингээх үедээ ингүүл ойлголцчихд юм байна. А ингээд уур нь тавширч чарах энэ ч нөө би бинээсээ сураад би бинийгээ сургаад байгаа юм шиг тэр байхгүй юу? Бид бүгд жинхэнэ амьдрал дээр л юм. Тэгэхээр яг зөв амьдрал. Аа баярлалаа. Яг энэ үед шигээр хүмүүс амьдраад битгий нураа. Тэгээд ямар ч байсан ингээд дөрөв хүүхэдтэйгээ те ингээд чинь дүндээ ингээд те хоёулаа хамттай амьдарч байна гэдэг чинь энэ бүхнийг давтгуулад амжилттай амьдарч байна гэдэг чинь л одоо бид хэд яриад байгаа юм бол тэр ихгүй а энийг ингээд чадахгүйгээр зарим нь детальчж ойлгохгүйгээр ингээд ямар төвхтэй юм бэ гэдээ төвшөөгөө зарим үедээ одоо чихэлл чоны ууртай үед ганцаараа авахгүй очиж араас нь хэрэлдэж гүсээр байгаа салаа явчихсан бол энэ одоо нураачаад байна гэсэн үг болоод байгаа юм байна. Тэгэхээр нөө хүнийхээ онцлогт нь тааруулаад, зан чанарт нь тааруулаад, хүйсийн ялгаанд нь тааруулаад, бууж өгөөдөө бууж өгөөд нөгөө хүнийхээ онцлогоо таньж мэдээ тэрдэн тохироод харилцан буулт хийгээд бие биенээс сураад
ойлголцоод ярилцаад явал болно гэж хэлээд байгаа. Тэр бас цаг хугацааны зүйл. Тэгэхээр угаасаа энэ дотор маш их цаг хугацаа зарцуул. Тэг юу юм бэ? Сайн ингээл бодож исэн чинь нөгөө бид хэд ингээд ярьж байгаа зүйлсэд маань юу юм бэ? Аа одоо бид нөх хүүхд одоо нэг хүүхдтэй асуудэл жишээлбэл одоо маргалдах сэдвүүд магадгүй их байж магадгүй тий. Нөгөө хүүхд 3 4 5 болохын хэрэгэр бид нар нөгөө хоорондоо ингээд жижиг сайжиг гомдохч зав болтохоо байгаад амьдрал өөрөө ингээд маш одоо эрчимтэй ингээд завгүй байх үед юу яд гэмээ. Одоо би ингээ өөлөгч юм уу те ингээл өөрөөс тэгээ шинжээл хин намайг яг ингэчлээ те энэ миний хүслэр байсан тийх баг завгүй болоо завгүй бол ширч өөрөө бас их давуу тал байхаар юм шиг надад сайн санагдлаа. Тэгэхээр ер нь бол ажиллаарч тэр үр хөвгдөөрч тэр ер нь гэр бүлийн завгүй байх тусмаа л хэрвэл баг хурдан ойлголцоод завтай байх тусмаа юм хүмүүс бие биенийгээ агаачлах хэрэгэлдэх гомдох те тэр олон юм байх магадaltaй болов уу гэж бодлоо зү. Тэгээд нөгөө хүсэл надад энэ бүлгийн сэтгэл минь өөр хүсэл шүү дээ. За онцлогийн хүсэл байгаа шүү дээ. Тэр их тийм ихтэй. Тэрнээсээ гадна зүгээр хамтдаа гэр бүлийн хүсэл гэдэг юм ал зорилгоо тодорхойлох гэх юм уу? Тэ гэр бүлийнхэн хоёулаа ирээдүйд тийм юм хийж бүтээе гэдэг юм зорилгоо тодорхойлоод хоёулаа тэрнийхээ төлөө явж ивэл ер нь бас маргаа хайрцангу байгуулна шүү дээ. Тэгээ нөгөө нэг зүгт харах гэх нэг зүгт хараад нэг зүг рүүгээ хоёулаа авирах тэ хоёулаа тэ хөгдтэй болно гэж ярьж ич болно ярихгүй ч байж болно ямар ч хэсэн ирээдүйд нэг яа хойлоо ямар ч хэсэн ингээд аваад шахалт амьдралыг бүтээн шүү гэдэг юм нэг ядаж алсын хараа зориг байвал энэ нь чинь дунд нь уурж нугарч исэн ч гэсэндэ тэргийг хараад тэрэндээ ихтгэл өнөмшл нь магадгүй байгаад тэг амархан хамтрахааргүй болох юм тий нэг замаас хазахгүй өөр замаар талихгүй би юм дээр зүгээр хайртай л байх хэрэгтэй шүү. Ерөөсөө л хайр гэж бүх юм давж байгаа шүү дээ. Бүх юмыг уучлал, итгэл, одоо би бинийг халамжлах, би биний төлөө зориулж байгаа, би бинийг ойлгох, бүх зүйл чинь эцйн дүнд хамгийн том алхам нь хайр байхгүй. Тэгээд энэ танда хайр гэдэг кино ирсэн байдаг. За, мисүүлийн нэг гоё асуулт байна. За, одоо яг хэн хүн талаас хариулаарай. Яг эхтэн хүнээс юу хүсдэг байна? Эмхтэн хүний зүгээс. Цоггийн зүгээс эрэгтэй хүнээс юу хүсдэг вэ? Ер нь эмэгтэй хүн одоо би жишээлбэл за өөрийнхөө зүгээс ярив. Гэтэл би их их эмэгтэйчүүд хэлдэг байх гэж би бодож байна. Амар энгийн зүйлийг хүсдэг. Юу гэхээр зүгээр нэг чи одоо юу гэдэг садан хүн шүү, чи төгс хүн шүү, чи миний цор ханд шүү гэдгийг нь мэдрүүлдэг л байх хэрэгтэй. Одоо юу гэдэг гоё хувц өмсөн байвал өө чи өнөөдөр сайхан харагдчих шүү гэдэг юм уу те. Хайртай шүү гэж зүгээр нэг ганц үг хэлэхэд ч юм уу те. Эсвэл зүгээр за явахдаа үнсээд тэврээд ч юм уу те эсвэл өдөрч зүгээр нэг мессеж биччих ч юм уу зүгээр нэг тийм анхаарал гэх юм уу тийм зүйл байхад л эмгэгтэй хүн баярлдаг амар жоох юм баярлдаг тийм те би тэгээд биш хэлэх зөндөө өмнө байна л та гэхдээ та нарт үлдээ аа хэл хэлээ за биш эрэгтэй хүний зүгээс эмгэгтэй хүнээс эхнэрээс юу хүсдэг вэ бүг эмгэгтэй гэсэн юм уу ганц биш одоо эмгэгтэй зүгээс эхнэрээс яг юу хүсдэг вэ дантаа л ингэ хажууд байхыг л хүсдэг тэгэл болох шүү дээ. Өөр юу вэ? Усны нүгөөсө битүүр өөрөөс нь мэдж байгаа юм шиг бүгд ингээл болоод нүдэн дээр угаас ойлаа харж байгаа шүү дээ амьдралаа яаж явж байгааг. Тэгэхээр зүгээр хажууд яг одоо энэ байгаа шиг ингээл хамт байх гэсэн. Уурлуул уурлаа л инээвэл инээгээл тэгэл байж хад над бол хангалттай шүү дээ. Тэгээс өөрнийх. Тэ янз бүрийн. Гэхдээ хүсдэг юм зөндөл байгаа хэвчээ. Тэгэхдээ ер нь бол хамгийн гол нь тэгэл хажууд л байж хэлдэг л болох шүү дээ. Цогөл байж. Хажууд байх юм бол тэгэл хайртай гэж хэлж яах хэрэгтэй. Цаг гаргаж яах хэрэгтэй. Юу юм хажууд өгсөн чи тэр чинь бол дотор амар олон задраад олон шаардлагатай байна шүү дээ. Тэгээ хажууд явах гэдэг чинь дотор явчих байх гэдэг юм даа тийм. Дотороос оромжлуулах хайртайгаа хэлэх тэмрэх хүнсэх гэл. Өглөөний цай бэлдэх гэл. Давраад байна. За нөө нэг ер нь бол хүн болгон өөрөө цаанаас хайрлуулах хэрэгтэй гэхгүй эрэгтэй чи эмэгтэй чи хүүхдчээ том хүн чи бүх хүнд байдаг. Тэнгүүд нэг хайрыг илэрхийлдэг 5 хэл гэж байдаг юм. Хайрын 5 хэл хүмүүс мэдэх бах те. Тэнгүүд одоо манай соко дээр болохоор нэг урам өгөх те гоё харагчих шүү ингэх гэдэг нэг хэрэгцээ шүү те. Тэр 5 хэлээс хүн болго өөр өөр байдаг юм. Эмэгтэйчүүдийнх дэлгэх нь жоох төстэй, эрчүүдийнх дэлгэх нь төстэй гэдэг байхгүй. Тэнгүүд нөө 5 хэл дотор манай сокогийнх болохоор зөвхөн одоо зөвхөн гээд 2 нэ шүү дээ. А гэтэл төвшөөгийнх дээр болохоор хамт байх гэдэг хэрэгцээ. Байна уу? Тэр 5 дотор байгаа. Байна, байна. 5 дотор байгаа байхгүй. Хамт байх гэдэг одоо 5 тий хамт байх хүндлүүлэх гэдэг хоёр хэрэгцээ ихчлэн эрчүүдэд өндөр байдаг. А эмэгтэй хүмүүсд нь болохоор ихчлэн нөө нэг одоо урам өгөх
А тэгээд нөгөө нэг одоо мөрөг эрхлүүлэх байнга эрхлүүлж нөө хайрлаж эрхлүүлж явах нөхөнхөн гэдэг юм бэлэг тий бэлэг өгдөг байх гэдэг юм бэлэг хэрэгтэй. Тэгэхээр зарим хүмүүс болохоор бэлэг авч байгаагаал хайрлуулж ирнэ гэж боддог байхад зарим нь урам өгж байгааг хайрлуулж ирнэ гэж боддог. Зарим нь эрхлүүлж байгаагаа хайрлуулж ирнэ гэж боддог. А зарим нь зүгээр хамт байгааг нь л хайрлуулж ирнэ гэж боддог. Зарим нь зүгээр өөрийг нь хүндэлж байхад л хайрлуулж ирнэ гэж боддог байхгүй. Тэгэхээр тэрийгээ бас яг хосууд ойлголтч бол их зүгээр. Минийх бол амар тоо ингээд тестэд байхгүй. Тестэр ингээд үзээд угаасаа гарч ирсэн л тээ. Минийх болохоор Тэр нэг шинжлэх ухаан ямар ясыг сүнгэд судалгаа хийгээд энэ нэлийн том сэдв штэ. Нэлийн тийм харин тавайл гэдэг. Харин тавайл бүр ном судалгааны номнод байхгүй. Минийх болохоор ингээд теслэд ингээ харангууд урам өгөх, эрхлүүлэх гэдэг хоёр аягүй давмга байдаг байхгүй. Тоо шиг төстэй. Би ч юм аса урам. Чисээ эрхлүүлэх гэв үү? Урам өгөх гэсэн тий. Минийх ч нэг их нь болчоод минийх ч ер нь юм болж авахгүй. Харин урам өгөх хамт байх юм байхгүй. Хамт байх бүрхтэй. Нэг тийм хамт байгаагаа мэдрүүлж тээ үнсэх ч юм уу тэрэг. Одоо хамт байх одоо тэр нь эрхлүүлэх гэдэг хоёр хэрэгцээ болохоор энэ юм дээр ари өндөр байгаа байхгүй. А гэтэл миний хамгийн бага хэрэгцээ болохоор хүрэх гэдэг хэрэгцээнээс байхгүй. Ингээд надаа ингээд хүрээд ноолоод байх надад төвхтэй санагдаад байдаг. А урам өгчөөл надад гой санагдаад байдаг ч гэдэг юм уу. Тэгээ хүн өөр байгаад байгаа. Харин. А гэтэл эмэгтэй хүн дэлгэхтэй нэг тэр гурав дотор нь байдаг. Ирчүүд их тэр хоёр дотор нь л хөвчлэн байдаг. Тэр одоо бид нар ч ерөөсөө биеийнээс хүсэж байгаа юм аа. Одоо энэ хайрлуулахын таван хилээр л хүсэж байгаа юм шүү тий. Энэ хайрлуулах хайршид шүү тий. Эцэг нь одоо хайрчил яваад шүү тий. Түүнээс л одоо өөр юм хүсэхгүй юм шүү тий. Нэг тийм байгаа ч өдр гэж нэг хүсгээс өлөө тий. Тийм юм байна. Аа за ерөнхийдөө бол ингээд энэ сэдв юу ерөн гаргалгаа гарчлаа. За болсын. Ерөнхийдөө бол бид нар сэдвийнхаа хүрээнд өөрсдийнхөө үзлэлээ ингээд сайн хаваалцлаа. Тэгээ өнөөдрийн маань дугаар энэ хүрээнд өндөрлөж байна. Дараагийн дугаараар ирэх үйлдэл яав байж таа. Тэнура подкаст.